Нохооны хоол юм шүү. Гандлан цаас юм уу идэж болох юм уу ямар хэцүү юм бэ? Тэгвэл цаас итгэж яавал гэж хөлөө хадаад Гэтэ юм уу? хайлтсан ш. Харин тэ хайлаад байгаа. Наас нь түүргэж өгдөг. Гаал тэрэг хэрвээ байсан бол би Нүүдэл боловсролын төвөөр шахаа явах байсан да. Тийм сайхан. Тийм сайхан. Тийм сайхан. Ямар гинтийн дуулалтай саяных. Сайн байцгаана уу? Ice Dog Saki байна. Яса. Нэг зэрэг. За Ice Dogs руу би. Comeback хийж байна. Иддэг бичлэг. Тий, баг иддэг хэдэн сарын дараа орж байгаа Тий. юм бэ? Иддэг ч ихгүй ер нь бичлэг хэдэн сарын дараа орж байгаа тий. А тийм ээ. Ice Dogs-тай comeback хийж байна. Тэг өнөөдөр бит хоёр Chinese goods. Хятад амттай идэх гэж байна. Хятадаас авчирсан бүр өөртөө очиж авсан. Бит хоёр сая нөгөө нэг Шанхай авчиад ирсэн. Яа чанхаа. Яа тийш гэдэг үлээ. Бит хоёр яагаад Шанхай явсан бэ гэхлээр Акип дээр инстаграмаар дагдаг бол битээр зөндөө олон удаа нүүдэл боловсролын түгээ ярьж байгаа. Хятад руу сургалтанд сургуульд зуучладаг газар юм билээ. Тэгээ яг зөвхөн ингээ богино хугацааны хэлний бэлтгэл ингээ аялуулдаг бид нар биш. Хятад 100% тэтгэлэгтэй сурах, хэлний бэлтгэл 100% тэтгэлэгтэй сурах, бакалавр магистрт бас хятадд 100% тэтгэлэгтэй стипендтэй сургалтанд зуучладаг компани. Тэгээ бит хоёр болохоор 6-аас 12 дугаар ангийнханд зориулсан богино хугацааны хөтөлбөрөөр одоо тэнд сурахад ямар байдаг вэ гэдгийг ер нь бол тагнах гад гэх юм уу? Очсон тий. Аяллахын хөтөлбөрөөр нэг аялсан. Тийм. Надад бол энэ ч хөөрхөн санагцаа энийг идэв. Тэр наа чи энгийн харагдаж байна тэгээд ч бас тий. 100% яасан юм ч гинөө. Онгоцны буудлын эрхлэгүүрээс авсан. Ер нь айгу гаж гаж юмнуудыг идмээр санагцаа одоо чиний айгу гаж байгаа байхгүй юу? Энэ одоо хамгийн гаж биш нь зүгээр куки тий бичээ. Ихтэй гоё харагдсан дотроо. Юутай. Оо яасан бүх юм бэ? Тийм. Тийм хэлбэр нь гоё Айгу юм тий. өөрх юм байна. Оо. Амар зөөлх юм биш. Энэ зураг нь энэ доторцсон. Айгу. Адилхан бол биш ээ. Тэгэл харъя. Эм чи юм цагаан байгаа гэдэг. Жохон бор эсвэл ботсон юм бол. Бид хоёр хэдэнд ирсэн блэ? Бид хоёр ирээ бараг сарвалцсан баг. 4 сарын 3-нд ирсэн шүү. Тийм. 15 12 хоног юм тий. Бид хоёр Тэгээ 2 7 хоногийн дараа идэж штэ. Тэгвэл аим гоё юмтай минь. Дотроо шоколадтай минь бас. Шоколадны өвөрмөг. Энэ жимс. Ногоо нэг гоё гэж магадгүй хаа. Тийм ээ. Чи мача иддэггүй үү? Мачны хэдгүй гоё юм байна. Айгу үеиг юм байна. Тийм ээ. Би ихтэй энд 10-аас 10-ыг өглөө. Дасгалын өмнө өмнө идвэл амар сайн нүүрс ус болчих юм шиг шүү дээ. Би болохоор 10-аас 8.5-ыг өглөө. Ягаад? Би ойрд нэм амар чихэрлэг юм идмээргүй болцсон мөлий. А тийм үү. Яасан юм бэ? Мэдхгүй. Эрүүл хоолмор санагдаж байгаа юм уу? Эсвэл ийм төрлийн чихэр биш. Өөр төрлийн чихэр. Энэ жижигнийг сонгоч. Энэ яг юу чи? Энийг Руби сонгосон. Энийг нэг жижигхэн зах дээрээс явж авсан тий. Дао Xiang Jiang Jing Pai гинэ. Дотоо дахиад юм ууттай хин За, нэг юм бэ. Зүгээр л юм рандом нэг сонио. Юу юм мэдэхгүй энэ. Яалтгүй сонирхолтой л байх байлгүй тий. Үгүй юу? Хатаасан жимс юм шиг байна уу? Өнөр нь одоо яг юм А зуурж муурсан юм шиг нөө. Наа чи нөгөө хатаасан чанга шиг. тийм мэддэг. Чангаан яг жинхнээсээ. Мм, энэ гоё. За мэн шууд хаз. Юм байна уу? Хал. Аа хатаа ямар. Чи ямар юм? Чамайг айлгах гэж ингэж юм. Гоё хатаа юм шүү. А тэр амар хатвал биш ээ. Надад Цай би ижил хатаа юм чи яа орчин шүд. хацаад уу? Би араагаар хатсан л та. Мм, гоё юм байна. Ийм сахарнд би дуртай юм байна. Энэ бол гоё юм тавьж байна. Хатаасан жимсний сахарн дуу. Хатаасан банан ч дуртай юм уу? Мэдгүй хатаасан банан гүзээлзэн үзэж мүзээлзэн байгаагүй аягүй сонин. Үзэж байгаагүй. Мм, гоё юм байна. Хатаасан гүзээлзэн бас аа тэгээ зүгээр юм юунаас л идэж. Яа. Хатуу гоцтой. Гүү авиа хөнгөлтэй яа гурван юм байна. Мм. Бидгүй. Одоо бол тийм. Би ч энэ хатаасан жимс нэг дуртай биш угаасаа. Гэтэ энэ бол яг л нөгөө нэг хатаасан чанган зэн тий. Тэг сонирхолтой юм савлгаатай юм ингээд ингээд нэг боогоод ингээд базаад ингээд хийцэн. Нэг удаа идэхэд боломжтой юм том том саваар. Тийм. Мм. За би бол энд 10-аас 8-ыг өглөө. Зүгээр ер нь ингээд нэлээ хатуу юм байна. Хэл байдаг л нөгөө чангаан зэн юм. Яа, саяны сүүлийн хадалт миний энэ чамархан булчин гүвтгэж байна. Ингээд үү? Тэгээд яг гүвтгэж Хатуу юм. хүчлээ. Нөгөө апра зүүжсэн хүмүүс хатуу мэдж чадхаа болчдөг гэсэн шүү дээ. Тийм. Яг тийм болохоор даахгүй шиг үнэ. За за гоё. 10-аас бас 8.5 өглөө. Гоё байна хичээд үү? Хатуу байна. Дашин flavor milk tea гинэ. За. Энэ жимс юм шүү. Эсвэл энэ бондгон юм уу? Энэ мөс юм шүү. Мөс мөс шүү. Яг нэг ингээд цэцгнүүрний гол гэдэг юм хатуу нэг юм байдаг шүү дээ. Тэр юм шүү. За мэдгүй. Үзээ би тэрийг зүгээр гэж боддог шүү. Яс мас гэж боддог шүү. Одоо нүү цэлцэгнүүр чинь желли байгаа шүү дээ. Тэр желли шиг болгож байгаа юмных нь ясан л энэ юм байна. Энийг бол идэж болохгүй юм байна гэж боддог шүү. Баха. Үгүй энэ гоё юм би. Бэлдсэн юм. Гоё юм шиг тийм. Тийм ээ. Энэ юу? А энэ бол Суралтай. энэ юм шинхэн юм байна. Тэгээ энэ болохоор нөгөө нэг чигнээ самбар. Бүтэн биш. А энэ чи хөршнөөс харж ирсэн шүү дээ. Энэ а энэ powder. Яг энд ингэ сонсох чиг хэр микрофон эндээ болохоор юм. Энийг нь ягаар хийцэн юм? Наач нөгөө чиг юу шүү. Энэ хийдэг sugar гэж шүү дээ. Аа за за. Амтлагч. Амтлагчтай гинэ. Энэ гоё айгуу гоё чанартай сурвал. Хатгалчмаар уу? Одоо энэ салдгүй мэн. Хайчих уу? Шалтгаан. Миний намстай. Аа яг л мэддэг амт ш надах чинь нүг юуных нь амт ш. Чигштэй юу? Тийм. Тийм. Чи нөгөө жоохондоо нэг ийм цай ууж ирсэн үү? Ийм үртэй шаранхтай найруулдаг цайнууд. Эрдэнэ шишийн заяа. Тийм. Тэр шиг. Тэр өнөр цай. Ямар гоё юм. Наач нэгтэй амин төсөөснөөс нь ялан өнөр шүү дээ. Харин тийм нэл бүр нэл хийсэн өнөр юм те. За нилээ их үү тий. Тийм. Халуун ус хийх нь буруу байсан уу? Энэ дэр уур гараад тий штэ хамнуудаар. Аа. Энэ дээр энэ дээр. Аа. Уур гараад байгаа зү. Энэ нь бол гоё л. Зүгээр нэг юм ялуу. Сүйтэй цай л штэ тий жоохон амтлагчтай. Яасан. Йоо энэ нэг after taste гэдэг лүү? Хол орс заавч. Амар шиг халуун бабл туугаад байгаа юм шиг. Хорч нь хоолож байгаа. Хорсолт биш нэг юм цавн шиг амтагдчих. Тийм. Нэг юм зураад байгаа юм шиг. Гэтэ зүгээр ууж болохоор юм те. Болохоор болохоор Энэ сонирхолтой юм байсан гоё юм би. Тийм ээ. Гоё юм уу? Нөө нэг яг л нэг юм хятад дамт байна те. Хятадаас нэг юу ч хамаагүй аваад уухаар нэг иймэрхүү. Энэ хүүхдүүдэд туслан муслан явуулж ирснээс газар үзүүлэнгээ аялуулангаа нүдийн тайлуулангаа хэл сургаад тий. Хөдөл боловсролын төвийн энэ зуны сургалт нь болохоор 6 сарын 22-ноос 7 сарын 15-ны хооронд байгаа тий. Төлбөр нь болохоор 2500 доллар. 77 77 тэгээс 10 гэдэг дугаар руу залгаад энэ яадаг ийдэг сургалт вэ яах вэ тий хүүхдүүд нь хэр хараа хяналттай байх вэ гэдгийг та хэд маань бүр илүү лавлж асуугаарай. Хичээл очиод хийлгэн гэхээр нүн хичээлээр нүдэд идэв штэ. Хичээлээр нүдэдгүй ярианы чадварыг илүү сайжруулна. Гүн бас гоё гоё нь нөө усан парк ажиллагаанд орчдөг болохоор хүүхдүүд маань бас усан паркт очуулд юм бэлээ. 10 сурагч дунд нэг багш байдаг болохоор өдөөсөө санаа зовх зүйлгүй гэсэн яг ингээл хараа хяналттай. 2500 доллар гэсэн үнийн тунд маань сургалтын төлбөрөөс гадна Шанхай хотын тойрон аялал, Диснейленд, усан парк гээд бүх аяллын хөтөлбөр, байрлах дөрвөн одтой зочид буудал, өдрийн 3 хоол гээд бүх зардал нь багтсан байгаа. Наас нь төргөж өгдөг гал тэрэг хэрвээ байсан бол би Нүүдэл боловсролын төвөөр шахаа явах байсан да. Тийм сайхан. Ийм сайхан. Тийм сайхан. Ямар гинтийн дуулалтай саяных. Би сая тийм шаардлага гинт л ороод ирлээ. Би тийм нэрэн гэсэн би хүүхдээ байсан болгоо тийм рүү явмаар л байсан. Тийм. Тэгээ бөөнөр найзууд майзуудаараа тий. харин тий ангийнхан мангийнхнаар. Заавал найзтайгаа явахгүй маа гэхэд бас очиод гоо шинэ найз майзтай болол тий өөр. Аа 10-аас 10. За би бас 10 би 10-аас 9 хүчтэй эхлээд дуусан чинь миний хол хорсоодсон тэр надад байсан уу энэ цайнд байсан уу. Энэ жижигнийг сонгож өдөө энэ жижиг юмнуудаа дуусгаж энэ хардаа нэг юм сонио савн энэ иддэг юм биш ч гэж магадгүй л. Гар хариудах. Гэтэ фу фулен кейк гэж юм. Би гадна талын нэг идэж болно гэж бодож байна уу? Энэ хар ингээ хавчурга байсан биш үү? Тэг ингээ хоёр тал ийм юм биш. Үл зэрэг ингэж чадахгүй. За зүлээл. За sorry энэ гадна талын яах юм бэ наа? Наа чи иддэг юм баха. Кейк гэж юм чинь. Цаас шиг байгаа шүү дээ. Нүгөө цаас итгэж яваал гэж хөлөө халууд Гэтэ юм уу? хайлтсан. Харин тэ хайлаад байгаа. Энэ энэ мэддэг хүн байна уу? Энэ гандлан цаас юм уу идэж болох юм уу? Ямар хэцүү юм бэ? За зэ идчихөө цаас. Тэний ингээ авна гэхээр Авч гин үү? Ингээ хуулрахын хувьд бол гоё хууларчлаа ингээд. Хоёлаа цаасаа нэдэд үзэх юм уу? Цаас нь идчихэ. Энэ цаас биш ээ. Энэ цаастай нэг юм цаас цаас биш хаа. Кейк гэсэн шүү дээ. Аа яалцгүй цаас л байна. Ортой байгаа байхгүй юу энэ чинь? Тэг зөвхөн голыг идэх гэж энэ яах гэж хоёр талд нэг гэсэн юм. Хаалаа. Амар цаас л. Юу? За ганц цаас байсан цаас биш гэсэн яах вэ? Цаас биш баха. Энэ эсвэл юу юм болов? Энэ голынхаа ингэ наалдуулахгүй байлгах гад тий. Нэг энд наалдуулахгүй байлгах гад ингэ хадгах хамгаас юм уу? Мэдээч ээ би идсэн. Үгүй залуусаа гол нь энэ ингээд хайдаад байгаа байхгүй юу? Идэв. Энд чи барьж та. Та энийг харуулъя. За энэ хэсэг хайлайтанд оруулж чи цаас ид. Ингээ цаас л юм байна л да. Тийм юм байна. Чиний хэлсэн чи зөв юм байна. Цаасанд нь наалдуулахгүйгээд ингээд Юу гэсэн ингээ түрүүн энэ минь чи ингээл наалдсан болоодох заавал наадах чинь тэгж маяглаж яад юм. Хүний толгой эргүүлээд. Идсэн үү тэгээ цаас. Мэдсэн шүү дээ. Яа мэдгүй би түр нүү цаасандаа төвлөрөөд энэ амтыг мэдэрсэн ч үгүй юм шиг чи. Үгүй нааш нь тэгтээ. Яа тэг зөвхөн энэ юм уу? Амар амт султай цэлцэгнүүрлээ штэ. Аа зөвхөн энэ нэг шахаа энэ. Тэгээ тэгээ зөвхөн энэ хамал юм утгагүй юм шиг чи ингээл зүгээр цэлцэгнүүрлээ наа. За энийг цаастай нэгддэг юм уу, цаасгүй нэгддэг юм уу хүмүүсээ хилээд өгөөрэй л гэх юм байна шүү дээ тий. Хоёул өөртөө шийдээд явах уу. За за мэдгүй мэдгүй энэ угаасаа оноо чи яаж өгөх юм энд чинь. Дажгүй л штэ 10-7. Гэтэ энэ бас цаас нь хэрвээ энэ цаас гэвэл бас супер цаас байна те. Ингээ хайлдаг. Тэг юу ч байхгүй болоо ингээ хайлтлаа шүү. Харин тий хайлаад байгаа байхгүй болно. Эсвэл нөгөө нэг юу яадаг штэ. Цаасыг усанд уусгадаг болох гээд хог хаягдл үүсэхгүй гэдэг. Нойлын цаас шиг үү? Тий. Тэгсэн байж магадгүй наад чи шууд ингээд. Чи тэр шүлсээрээ. Ингээл Зүгээр Хятад ч угаасаа одоо хэдэн сая хүн амтай биш ээ, хэдэн тэрбум хүн амтай лээ. Тэгээ хог хаягдлаа хаягдалтайгаа ингэж л тэмцгүүлэхгүй тий. Уусдаг муусдаг хог хаягдaltaй. Усны сав хүртэл усанд уусдаг болсон болсон ч юм тиймэрхүү юм байгаа гэсэн шүү дээ. ямар сонир мапан тийм. Энэ Руби авсан шүү дээ. Нэг авчи энэ жижигхэн мижигхэн гэх. за. За. Энэ нохооны саргуу шиг. Тэг наа чи гол нь юм өстэй юм шиг бас энэ бас өстэй юм шиг. Энэ нөгөө какао паудер юм шүү. Зөний хэлбэртэй жүжүбэ. Ямар хөөрхөн Жүжүбэ кейк гинэ. Тийм ээ. ямар царайлаг юм бэ? Йоо, үнэр нь бол яг Нэг нөгөө нэг хуваах уу? амтгүй тийм амтгүй хиттийн нөгөө нэг юу гэдэг шүү дээ евэн. Миний бодлоор энийг жигнэх юм шиг санагдаад байна. Зүггүй баха. Чи хардаа. Энэ хараад яах вэ? Бөө Бөө хитэд нөгөө зураг шиг юм байна уу? Ингээд пэйжэнд хиймийг одоо энэ дээр байсан мэт ингээд тийм алга. за зөвгүүлэхгүй дээ. Энэ бол яг түүхийн горил шиг л баригдчихээн яг үнэндээ. Тэг энэ би за амтын чи нөгөө нэг Чи тэгээд Жох хуурай горил байна баг. Гадна л юм. хөөе ингээ молтлох гээд унчлаа. Өө энэ хардаа энэ бол яг бурам гэдэг юм юм шиг байна. Голынх нь. Энэ бүр яг миний яг цайны төсөөлж исэн. Хов хуурай амтгүй. Голынх нь бурам хахгүй юу? Энэ энэ ногоон биш ээ. Ногоон. Би бурамд амар дуртай чи дуртай юу? Үгүй юу? Би бурам бүр амар дуртай. Энд чам нүгдэд гоё юм уу? Бурам нь гоё. юм. Гашуун биш тийм тий. Тэ. Яг л бурам л энэ. Одоо нэг юм бурамтай бейкери байдаг штэ талах малах. Би тийм юмд амар дуртай штэ. Нааданд чинь хоёрыг өглөө. Би 7 өглөө. Бурам нь авар. Би бурамд нь 10-аас 7 өгөх юм байна. Өө зөө зөө. Одоо яг нөгөө амар гашуун. Харин тийм гашуун Аа үстэй. эцсний биш шүдэ угаасны ардаас оранж жуус ууж байгаа юм шиг тийм амт нь орж штэ. Тийм хаал гашуун. Оноогоо багасах уу? А багасах юм 10-аас 5. China Time Honored Brand гинэ. Оо Бүр юм нэр хүндтэй. тийм нэр хүндтэй брэнд юм байна. Самар үнэр чинь амар. Наа чи тэмний. Дургу өнөр байна. Оо энэ яаж чулуу шиг байна хардаа. Яг хав хатуу. Тийм үү? Тийм үү сте. Тийм шүү. Зөвлөмжлөлтэй юм. Чи надад идчих. Тийм нугларн байна хартаа ингээд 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 ороогод ороогод бүр их болцсон. Давхар давхархтай. Тэргүүн шиг. Тэрүүн шиг. За тэг чи. Тэр амар самар өндөрт. Чи царайгаа бит ингээд л та чи нэг айлгаад байгаа. Тийм чихэр өгдөг чи яг тэр шиг чихэр шиг амттай байна. Аа яа. Цагаан нэгдээ цагаан нь юу вэ? Бас нэг бурам шиг юм байна. Энд бол гэтээс дуртай хүн гэж байгаа бах гэж бодож байна. Энд бол нэг байхгүй бах. Энд бол байгаа хаа. Тэгээ далаа юм бол итгэл бах. Энэ яг Биш. 2 2. Энийг яг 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 гоё юм Oreo шиг гэж бодчихгүй харахад тэгсэн чинь гараад ирсэн чинь нэг юм чулуу шиг зүйл болоод эхэлж байна. Энэ яг- юм бэ яаж? Нөгөө нэг уламжлалт амттан амттан гэдэг Тийм. шиг. Одоо Туркийн баклава гэдэг нэг амар балер чихэр өгдөг заяа. Дэлхийн амарт хоёрт ордог. Амар их сахартай заяа. Бүр дэндүү ингээд ийм их сахарыг тэрний чихэр багтаасан юм шиг. Яг тийм л ах. Яг ийм амт мамт үнэлдэг. Эсвэл ийм мэрэгжлийн тоогооч могооч. Яг хөө хиний хийц хийсэн хийцэн энэ амтлагч нь юу ансан гэл амар мэдэх баг. 12 л өгсөн. Нэггүй бүр 0 юм байна би бол. За за нэг юм байна. За ядчих уу? Тийм яг Ядаж time honored brand гэдгийг нь бодоод уу? тийм сонирхолтой юм идэж үзэхэд аа хятадууд ийм амттан нь ийм амттан нь нэр хүндтэй байдаг бах нэ гэх. Энэ одоо юу юм бэ? Энэ чихний хулх шиг. Чи өөрөө сонгосон шүү наад чи. Энийг авъя гэл. За за энийг сонгоё дөө. Наас хийсэн дуртай юм баг шүү наа. Зүгээр хатаасан шимсэх шүү дээ. Би ягаад ч юм бэ энийг ингэ юм сонио энэ нөө хавч мавч байдаг шүү дээ хатаасан. Тийм байх гэж бодсон. Яах гэдэг юм? Зөөшөрэй. Би би л идэ. За. Эсэглэн юм уу? Хатаасан жимсийг чавгыг шивэртэй амьсанд хонолоод байж байгаа юм шиг. Энэ тэгээ ялж яах нь амар муухай нөгөө махны юм юу гэдэг шүү дээ. Одоо юу гэдэг лээ нөгөө арьс гэдэг лөө. Шил мэл гэдэг шиг. Нэг жоох нэг өмхий чим шиг нэг юм байгаад байна. Нэвширсэн чим шиг. 5 оноо өглөө. Энэ амны зугаа байв сонирхолтой Тийм юм. ээ, Яг ингээл Ингээл нэг идэл. Гэтэ ингээ идэл хар тасчин сүултээ. тийм сонирхолтой юм байна. Ганц хоёр ингээ идсэн чинь. Тийм амар муухай бол биш, бас амар гоё бол биш. Tasty fag гэсэн. Би 6-аг өглөө. Аа өндөр шүү. Энэ бол саяны энтэй адилхан. Гэтэ red bean Bread билүү. шош Улаан шоштой. цай байна. Бас юм хөөрхөн төрнө шиг. Надаа condensed milk гэдэг чинь молоко үстэй юм өтгөрүүлсэн зүйл шүү. Өтгөрүүлсэн. А тийм шүү дээ. Тийм. Тийм. За ийм молоко шиг юм байна ингээ өтгөрүүлсэн сүү дотор нь байд юм ээ. Гэтэ би энийг амар гайхчих. Ягаад монголоор молоко молоко гэдэг юм? Нөө анхнаасаа л Монголд Оросоос аяг бол орж ирсэн юм газ. Тэгээ энэ юу юм бэ гэсэн чинь молоко гээл тэгэл молоко. Гэтэ орсоор молоко гэдэг чинь сүг гэсэн үг шүү. Тийм. Тэр нүуний савн дээр нь молоко гэсэн мэт шүү. А тийм лүү. Бох. Бох нэмсэн юм шиг өнгөртөж. Тийм шүү. Яг бох Үлээдэг байна. бох Тийм гэдэг ээ. шүү дээ. Ямар сонирхолтой уух юм бэ те гоё ажиллагаатай. Тийм. Дэлгүүрээс аваад та амар олон юм задлаа сап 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 гэл халуун шиг. Яаж? Миний амт нь бол дайжгүй. Red bean уусчтай юм шүү. Хэ? Энэ ч гоё юм. Гоё юм тийм. Энэс илүү гоё л надад. Тийм ээ. Энд чинь нөгөө төгсгөл нэг юм орж ирээдсэн шүү дээ. 7.5. За 8-ыг өглөө. Би 9-ийг өглөө. За. За за 8. Үс байгаа зү яг. Бөөгнөрс үс тий. Энд тэ ASMR. Үсэн бөмбөг гэж нэрлэлээ энийг. Энэ бас төрөний шиг яг энтэй адилхан Тийм үнэ ээ. нэрч байна. Бутрах гээд байгаа юм шиг ямар хэцүү юм бэ? За за саяг саяных шиг лээ. Хөөе нэг ийм чихэр байдаг шүү дээ. Тэ яг ийм амттай. Боромтой юу? Тийм. Нэг орс чихэр байдаг те. Энэ бол хитрхи бусраад байгаа гэсэн ерөнхийдөө тэр нэг иймэрхүү бутад нэлээ хатуур Мэдрэмж нь- хатуур болсон. Нэглээ мармеладчиг байсан ингээд шүлтэн дуусах тусам ингээд давхархтай юм шиг. Гэтэ бас яг нөгөө яс олгоонч нэгийг бүтээдээд Тэгвэл энэ бүр энийг хэдүүл Одоо чихрэн шиж ингэ явах юм байна. хуугуур. Амбу ямар ямар шүл байхгүй болчихлоо. Хуу хуурэн тий. Ямар сони. Энийг бол хүмүүс ам сонирхол амсуулмаар юм байна. Иймэрхүү амттай каш байсан бол гоё юм шиг байна. Гэтэ ийм их биш. Одоо жишээ нь нэг энийг усанд ингээд дэвтээгээд ингээд хутгаа төвтгөрүүлэх юм бол зөв зөөлөн амттай юм уу? тий болгоул каш маш байл гоё юм шиг байна. Тэгэж төлөвлөгдөж. 10-аас 4-ийг өгт юм уу? Энийг хийхэд айгүй хэцүү юм шиг харагдчих штэ. Энд чинь ингэж үсэн болгох гэж тийм материал, ийм материал гаргах гэж яах. Тэг би бол 10-аас 6 өгчээ. Энийг өстө жинкнээс хүмүүс сонирхуулаад гоё амсуулаад явал гоё юм байна. Яг ам нь ингээ хуу хуурай болж байгаа мэдрэмж өстө сони юм байна. Grapefruit гэж штэ энэ чинь. Гоо гинөө. Аа чи яг муу юм уу? Яг л нэг юм амтны хоол шиг. Нохондоо тэр сургаад окей суу сайн байна. Айстар соёлтой баг нохоод уу. Хараад яг нохооны хоол. Чи яагаад тэгж байгаа юм бэ? Йоо наа царай чи ямар амар царай байсан бэ саяны. Хөө ингээд би яг юм гой царай гарч байгаа мах гэл ингээд харсан чи Үгүй эхлээс хөө гэж бодож ирсэн. Тэсэн чи ингээ бодох тусам хилэн дээр ингээ бүр ингээ байгаад тах юм. Эсэглэн амтай ингээд долонгор. Чи ингэ дол биш ингэ амир байлга нэг. Хүл. Нөө гадна талтаа нэг бүрхүүл байна заяо. Энэ нь эвгүй юм байна. Нэг Энэ нохооны хоол юм шүү энэ гэхдээ нэр ингэсэн. Энэ хараад тийм. Энэ ямар ч юу алга. Буцраад энэ тэгээд энэ юу би болохоор юм хатаасан жимс юм байх гэж бодсон чинь. Нэг цаас идэл. Бол гайг байна уу? Одоо л өстө муухай байна ёо ямар муухай юм шиг. жоохон нүгдэж Канадны юм шиг байна. Харагдаж байна уу та? Нөө наа чин наа нохооны олд шүдэн алд үлдчихлээ. Нохооны хоолыг өстө өгөө. Найзуудтай. Аа. Чиний яг ингээл кармалж яваал тий мэ. Тэгэл зүгээр Тэгсэн юу ч юу ч хэлэхгүй тий. Ихийг ав ихийг ав. Зүгээр амаа гач амаа гач гэхээр За амаа гав гэлээ. Яаж яах нь энэ үзэмж нь бас сони юм а яагаад ийм яг л нохооны хоол байгааз сонио. 10-аас 3-ыг өглөө. Би оноо өгөхгүй энд. Нэг сонирхолтой найзуудтай өгнө гэж амч нэг оноо өгч. За. How me? How me? How me? How me? Жэ хау юн. Жэ жэ жэ. Жэ хау юн. Жэ хау юн. Жэ хау юн. 接好运。 Жэ хау юн. 你能还挂好嘞？ Аа юу чи хятад үйл заа. 真的，你人好挂好嘞，你人好不是 Ни юм шүү. 你人还挂好嘞？我这还是你人还挂 Гуай. 好嘞？ Хай гуай. 就这 Ни рен хай гуай хау лей. Холид нойлоо. 你人还挂好嘞？ Йоо хятад үйл чи. Хурд хурд хурдан Амар уншина. шүү. За. Мэддэг юм шиг. Жэмээ. А тийм биш. 少是我了，少是我了。 Дун шау. Дун хау шүү. Дун хау шүү. Дун хау шүү. Мэддэг Дун. юм шиг тарихт. За. Дун хау. Дун хау шүү. Дун хау шүү. Дун хау кско. Дун хау шүү. Дун дун хау Дун биш ээ, дун. дун Хоо хоо дун хау ш. Дун хау дун Оо. дун хау шүү. Дун хау шүү. Дун хау шүү. Энэ хотлоо хоёул ингэ үзээд байгаа юм шиг шалаад байгаа юм шүү. Чи дун хоо шүү. Дун хоо шүү. А ингэж хэлсэн. Дун хау шүү. Дун хау шүү. За болио наач.